Улаан бал тавчтай нэвтрүүлэг анхны дугаар эхлүүлж байна. Дөрмийн дагуу уур бүхэнл баяр гоныг харуулсан гээгэр толсон сайн муу олон мэдээтэй 7 оног болж өнгөрлөө. Харин энэ дундаас бид онцгойлон дараах 3 сэдвийг та бүхэнтэйгээ тойрон ярилцахаар бэлтгэлээ. Намар болоход навчралдаг байгалийн хуультай ижил сэрүү орхоор дутаага ярьж эхэлдэг уламжлал сүүлийн 10 жилд хатуу тогтлоо. Ярихгүй бас анхаарахгүй байж болохгүй сэдв боловч мартаж бас болохгүй гэдгээ бид мартаад байх юм. Хизээнээсэл бид асуудалтай биш асуудлаас гарцсан үр дагавартай тэмцэж ирсэн ёсороо энэ жил утаатай биш утааг дамжуулах төмөр хоолойтой тэмцэх ажилда ханц шамлан орлоо. 2017 оноос эхэлтэй яндангийн шүүлтүүрийн санаа юу юугүй ажил болох нэ. Тус бүр нь 200 долларын үнэтэй шүүлтүүрийг 100 мянган айлын гэр байшин халааж байгаа зуухны янданд цойрлуулна. Шүүлтүүр нь түлшийг бүрэн шатааж дутуу шатсан нүрсийг тортхийг нь агаард хийсгүй байх үүрэгтэй. Үндсэндээ технологийн хувьд 2011 онд Монголын мянганы сорилтын сангийн мөнгөөр худалдан авч тарааж байсан үлцгийг хас зэрэг сайжруулсан зуухнуудаа адилхан гэсэн үг юм. Энэ шүүлтүүр тэр зуух хоёулаа түүхийн нүрсийг бүрэн шатаахад зориг зориулалттай. Халиалын зүв хэрэглэвэл утааг тодорхой хэмжээнд багасгах чадна. Ялгаа нь өмнөх тэр зуухнууд дулаанаа удаан барина. Харин энэ шүүлтүүр төлснээс гарсан дулааныг барихгүй. Тэгэхээр зуухны хүзүүнд боох утааны шүүлтүүр маань харин ч бүр өмнөх зуухнаасаа дутагдaltaй байх хоёр үндсэн хүчин зүйл байна. Нэгдүгээр хэрэглээ. Үлзий хас зэрэг зуухыг зөвл хэрэглэвэл үнэхээр үр дүнтэйг өнөөдөр хэрэглэж байгаа хин ч хэлнэ. Нэг сайн галлаад бүтэн өдрөө дааж халуунаа хадгална. Харин шүүлтүүр нь халуун барихтай огт уялдаагүй. Хоёрдугаарт үн. Сайжруулсан зуухны хамгийн үнэтэй нь 280 мянган төгрөг байсан. Түүний 70% Монголын мянганы сорилтын сан буюу Америкийн ард түмэн бидэнд төлж 30% нь буюу 84 мянган төгрөгөөр нэг удаа бид худалдан авдаг байсан. Гэтэл энэ шүүлтүүр маань нэг бүр нь 200 доллар буюу 492 мянган төгрөг. Мөн тодорхой хэмжээгээр үнийг нь хөнгөлнө. Гэхдээ үнгүй өгөхгүй. Дээр нь тоогоор ажиллана. Урчсан судалгаагаар тасралтгүй нэг сар хэрэглэхэд айлын захиргааны төлбөр дээр 25 мянган төгрөг сар бүр нэмэгдэхээр байгаа. Агарын бохирдол бидний тархины бохирдлоос ихтэй. Зуух буруугүй. Тэгэхээр одоохондоо утааны эсрэг яаралтай арга хэмжээ авъя гэвэл энэ мэд технологийн дэвшлийг ашиглахаас өөр сонголтгүй. Эдгээр яаралтай арга хэмжээ авч болох ч утаанаас салах урт хугацааны бодлого орхиж бас болохгүй. Цэрэнбат цайд маань бодлого орхиогүй гэсэн. Дээр нь шүүлтүүр үр дүнгүй байвал би хариуцлага хүлээе гэвлээ. За 19 онд утааг бууруулахад яг ямар ажлууд хийгдэт байгаа вэ гэхээр сая ярьлаа. Гэрийн янданд индукцийн аргаар одоо бүрэн шатлалтыг дэмжих төхөөрөмжийг суулгуулна. Дээр нь 3000 урын зууханд бид нар PM төрлийн одоо тортог утааг шүүгч ийм шүүлтүүрийг суулгуулна гэж хариуцлага хүлээх үү гэж бид энэ дээрээ хүлээе гэж байгаа шүү дээ. Өөрийнхөө хэлсэн үгийг хүртэл мушхин говуулж уснаас хуурай гараас сурцсан дарга нарын үгэнд одоо итгэдэг хүн ховор үлдсэн. Үр дүн гэж юу хэлэх вэ? Үр дүн гэдэг бол сайн ч бай муу ч бай тухайн зүйлийн үр дагаврыг хэлнэ. Утаа буураагүй ч үр дүн, буурсан ч үр дүн. Үүнийг сайн үр дүн, муу үр дүн л гэж ялгана. Тэгэхээр Цэрэнбат сайдын маань ажил ямар ч байсан үр дүнд хүрнэ, сайд толгойтойгоо үлдэнэ. Энд хамгаас буруу яваад байгаа нэг л зүйл үе үеийн утаа хариуцсан сайд нарт байна. Тэр нь гэр хорооллын иргэдийг гэр байшингаас нь салгаж нийтийн орон сууцад оруулах төлийн ганц хүсэл. Гэр хорооллын иргэдээс салах замаар утаанаас хагцгийг гэдэг юм. Гэтэл гэр хорооллоо гэртээ байшиндаа аятай сайхан амьдарч байгаа тэгээд л амьдрахыг хүсдэг мянган мянган хариуцлагатай иргэд бий. Нэг кашаанд байгаа хоёр айлаас ч энэ ялгыг харж болно. Нэг нь үүдний гонхноос ахуулаад гэрээ сайхан дулаалцхаад нүүрс төлөгөө химнээд байж байхад нөгөө айл нь дулаалга юмаа хийхгүй өдөржин зуухаа галлана. Нүрсний үнөөс хэмжээ багасаад өөр төлөх юм хүмүүс хайж эхэлдэг. Тэгээд элдв юм төлж нүрснээс илүү хорыг агаар цацдаг. Тэгэхээр хамгийн гол асуудал нь иргэн өөрөө бага мөнгөөр дулаан байхыг чин сэтгэлээсээ хүсдэг байх хэрэгтэй байгаа юм. Төрд бодлого гэж байдаг бол тэр зөвхөн төлчихлэх учиртай. Гэтэл хизээний ямар ч дарга байсан гэр хороолол муухай, наанаасаа нүү, та нараас болж бид хордоод байна гэдэг явцсан байдлаар асуудалд хандаад байгаа юм. Уг нь эргчлөө дарчилсан орны сайд бол хүмүүсийн хаан амьдрах хэрэгчлөөтэй өрхөөд тэндээ харин бусадтай хор хөнөөлгүй тухтай амьдрах боломж нөхцлөөр нь хангаад иргэдтэй хариуцлагыг нь өгөөд явмаар байгаа юм. Яндангийн шүүлтүүр яндандаа үйлчлэхээс биш иргэний толгойд хариуцлах нэмэхгүй лээ. Жилийн өмнөөс эхлээд л парламентын энэ олон гишүүний оронд ганц галзуу удирдагчтай болгохгүй хин ч юм яриад
бас хинчим улам өдөөсөр өнөө дасаж дурлна гэдэг нь болоод байна. Нэг хүний гарт байсан үеийг мэдхгүй манай үеийн залуус нь тэр чигтээ энэ зөв хэмээх өөрсгөлдөг боллоо. Угаасаа тэлэх ёстой гэсэн шиг ерөнхийлөгч маань ч энэ намрын улс төрөө энэ сэдвээр эхлүүллээ. Би ерөнхийлөгч болсноос хойш маш олон улс төрч, улс төр судлалын эрдэмтдтэй уулзаж энэ асуудлыг нугцтай авч үзсний дүнд тогтолцооны хямралыг гэтлэх санал шийдлүүдийг эрхэм гишүүд та бүхэн болон Монголын сонгогчид нийт ард түмэнд төлөөлөхаар шийдлээ. Тогтолцоогоо бид өөрчлөхгүйгээр юу ч өөрчлөгдөхгүй юм байна. Зүрл байс бидний хамтран босгосон өрх гэрийн маань суур тулгуур баганд алдаа гарч нурах эрсдэл үүсчээд байхад бид нурааж шинээр суур зутах батвах тулгуур хийхээ оронд ганц нэг нэмэлт бэхэлгээ хийх эрсдэл арилсан мэт сэтгэл төрүүлэх гэж өнгөцхөн засвар бодог дөрөхтүүдийн байдлаар өнөө хүртэл аргалж ирлээ. Тогтолцооны асуудал байгаа яг үл үнэхээр байгаа. Одоо байгаа улс төрийн намуудыг явц уу эрх ашигын бүлэг маф биш бодлого боловсруулагчдын нэгдэх цэг болох гүйцэтгэх засаглалаа ажлаа чөлөөтэй хийгээд хариуцлага үүрдэг бие даасан байдлыг нь хангах гээд зайлшгүй хийх хуулийн өөрчлөлтүүд байгаа. Гэхдээ хоол амтгүй байна гээд тогоогоо хагалж яхих нь утгагүй. 1980-ад оноос Европоос эхэлсэн энэхүү ардчилсан хувьсгал одоо бидний ерөнхийлөгчтэйгээ хамт хүсэмжлээд байгаа. Ганцхан лаг хүний эрх мэдэлд байж төвчхгүй болсон иргэдийн тэмцэл байсан. Ардчиллын хамгаалагч Америкч гэсэн ерөнхийлөгчийн засаглалтай шүү дээ гэж хэлэх хүмүүс ч олон байгаа. Гэвч тэр улс өөрөө эрхчлөө хүсч нэг хүний дарангуулаас цугтаан эх орноосоо дөрвсөн олон үндэстнүүдийн байгуулсан орон. Тэдэнд хувь хүний эрхчлөөг дээдлэх 300 жилийн түүхтэй соёл, хуулийн засаглал байна. Харин манайд 2-дугаарт хүний эрхчлөөний тухай ойлголт тэр доор байгаа манайх шиг оронд нэг том дарга хамгийн их аюултай. Хамгийн гол нь тэр том даргаыг мөнгөл өгч байвал манай мангаа байсан ч хамаагүй дарга болгож чадна гэдгийг өнгөрсөн олон сонгуулиас бид харж байна. Ерөнхийлөгч маань хүртэл өөрөө үндэсний телевизэд өгсөн ярилцлагада үүнийг хүлэмжшүүлсэн. Америкийн нэгдсэн улсын иргэд юу хүсч хаанаас ирснийг дээр дурдсан. Тэр улсад сонгуулийн саналыг дан мөнгөөр худалдаж авна гэдэг зөвхөн хүнээ тоолоод харахад боломжгүй зүйл. Харин манад сонгуулийн насны 2 сая иргэн бүрт 1 сая төгрөгөхөд л баггүй ялна. Манай хөрөнгөтнүүд эсвэл манай улсад нөлөөлөлөө тогтоох гэсэн аль нэг улс энэ мөнгийг өлхөн гаргачихна. Бүтэн улсыг ийм мөнгөөр худалдан авч эрх мэдлээ тогтооно гэдэг 8 гар бол цоошин бензиг 1 сая төгрөгөөр авч байгаа та ижил хожоотой 8 болно. Хэрсэн үүдэгч та ядч ил энэ талаас нэг бодоод үзээрэй. Гэхдээ яг үнэндээ манай ерөнхийлөгч яг засаглалыг үнэхээр солихыг хүсэж байна. Парламентыг дангаараа шахуу эзлээд байгаа сөрөг хүчнэн зүгээр заа гэд үндсэн хуулиа өөрчлөх үү. Тийм ч амар биш байна. Тэгэхээр баг залуугаасаа юмхнаар юм хийгээд сурчсан сэрэг толготой ерөнхийлөгч маань өөр санаатай ийм юм яриад байхыг ч үүсэхгүй. Тодорхойлбол 2 дахь жилдээ Монгол улсын ерөнхийлөгчид дуудуулахдаа анх сонгуульд өрсөлдөж байх үеийнхээ бийлэх боломжгүй амлалтуудтай хүрээгүйгээ тогтолцоорож ихэд өнгөрөх гэж байвал яах вэ? Спортын мастер бүх хүнд энэ зэргийн дагуулж тонгорох мэх амархан байж болно. Мэхэнд ацтай байна. Бид ч үнийг харж байна. Засаглалаа өөрчилж системийн шинжилэл хийхгүй бол ажил хийхгүй нэ гэж ярьсаар дараагийн сонгуульдаа бэлдэж байж болох юм. Тэгэл өнгөрсөн хугацаанд ер нь яг бодтой юм юу гэж хэрэгжүүлэх алхмуудыг бол хийж байгаа. Энэ одоо би засагтайгаар хамтрахгүй л үуч хийж чадахгүй шүү. Тэгэхээр ер нь юу гэж хэлэх гээд байна гэсэн санаачилсан хийсэн ажлууд бол бүгд л унаж байгаа. Бүгд л харж байгаа. Тэр үл ил байгаа нуу харвах. Тэгэхээр өнөөдөр тогтолцоогоо солио, реформ хийе гэдэг нь энэнээс л үүдэлтэй байна. Нэг зүйлийг хэрсэн үүдэгч тавд ягшлал ойлгох хэрэгтэй байна. Харамсалтай нь одоо дэлхийн зах зээл дээр нефтийн үн ханш өсөж байгаа. Энэ зах зээлийнх нь одоо хууль дүрмийн эсрэг ажиллаж энэ одоо хуучин системийн үн шиг одоо махны үнийг, зэсийн үнийг одоо юу гэдэг нь нефтийн үнийг нь хатуу барьж тогтоож авч байгаа юмсын тийм ойлголт бас байхгүй гэдэг бас энэ үг үйлдэж байна. Тийм учраас зах зээл бол зах зээлийнхээ одоо дэвж аягийн дагуу цааш та явах ёстой. Ер нь үзэл яг тэр үн докторжуулах хөтөлбөр гэдэг бол ер нь бас л зүв байсан юм байна л гэдэг юм бол одоо бид нар очиод байгаа юм л та. Нэг талдаа бид нар тухайн үед сөрөг хүчин байж байгаа шүүмжилж байсан. Одоо буцаага бид нар энэ үн докторжуулах хөтөлбөр буюу төв банктайгаа бас ярьж ийж энэ валютын ханшны зохицуулалтыг бас барих, шатгууны үнэ барих ийм зохицуулалтыг бас давхар хийж өгөхгүй бол одоо яг болох хүнд үйлдвэрийн яам дээр энийг нь зохицуулах арга механизм бол байхгүй. Ерөнхийдөө ахуулаад салбарын сайд нь хүртэл тов тодорхой хэллээ. Олон улсын зах зээл дээр нефтийн ханш өссөн. Цаашид барьж дийлэхгүй нэ гэж. Энэ засгийн үед Монгол төр анхудаа шатхууны үнэд бууж өгч анхудаа үннээ хэллээ.
бизнесийн байгууллага төр хөндлөнгөөс оролцож хатуу үн тогтоох боломжгүй. Тэгж оролдох бүрт үн өссөн түүхийг хэдэн жилээр бид ярьж болно. Бидэнд хямдхан бензин хэрэглүүлэхийн тулд төр шатхуун импортлож компаниудад татварын хөнгөлөлт эсвэл дарамт үзүүлж татаас өгдөг байсан. Үрд үнд нь бид өөр хэрэгтэй зүйл зарцуулж болохгүй байсан мөнгөөрөө үнэн суг өсөөгүй хэдий ч хямдхан биш бензин хэрэглэдэг байсан. Нэг үгээр төр яаж ч байсан бид шатхууны үн дээр угаасаа хохирдог гэсэн. Тэгэхээр одоо яах вэ? Шатхуунаар ажилладаг бүхэн бүрэн цахилгаанчлаа овоо хэдэн жил болно. Бензиний хэрэглээ буурах биш улам өсөж байгаа энэ үед зах зээлээ чөлөөтэй болох хэрэгтэй. Бензинээр хөрөнгөчөөд хөрөнгөөрөө төрийн сэтгэлтэн бэлдээд бэлтгэгдсэн төрийн сэтгэлт нь шийдвэр гаргаж байгаа энэ үед дотоодынхон шатхууны зах зээлийг чөлөөлөх боломжгүй гэж харж байгаа. Тиймээс одоо бид шаардлагаа зөв өнцгөөс тавих хэрэгтэй болоод байна. Төрөөс шатхууны үнийг бууруулад альвш зах зээлээ чөлөөлж тусгай зөвшөөрлүүдийг нээлттэй болгож шатхуун импортлогч олон компаниудад боломж олгохыг шаардах хэрэгтэй. Шатхуун импортлогчдын тоо өсөх нь өрсөлдөөнийг бий болгоно. Өрсөлдөөнөөс шударга бизнес хэрэглэгч хоёр л хоцдог замтай. Жохон хэрсүү байж аль чанартай аль хямдхан шатхуунтайгаар нь үйлчлүүлгэл болчих хэрэгтэй юм ба. Бас дээр нь долларын ханшийн өсөлт шатхууны үнэд онцгой нэрмээс олж байгаа. Жил бүрийн намар долларын үнэ энэ мэт огцом өсдөг нь бидний хэрэглээтэй шууд холбоотой. Наад захын жишээлбэл намар болгон нээлттэй хийдэг шин загварын ухаалаг гар утас нэг ширхэгэн 1000 орчим доллар. Багаар бодход монголчууд 100 мянган гар утас худалдан авахад 100 сая доллар ганцхан өдрийн дотор үрж байна гэсэн үг. Эргээд бид нь тэгж хурдан 100 саяар нь зараад доллартай болчих бүтээгдэхүүн байхгүй. Муу хилээд хардаад байдаг хідэн том уурхай, хувийн хідэн том компани, гадны хөрөнгө оруулагчид бидэнд бага багаар доллар өгч нэг юм валютын ханш аажмаар тогтдог. Гэхдээ дараагийн намар болтол. Энгийн хэрэглүүл ерөөсөө л ийм юм. Ховрын үнэтэй л байдаг. Долларыг элбэг байлгыг гэвэл Монгол банкны ерөнхийлөгчийг л огцруулад байх биш. Дэлхийн зах зээл дээр худалддаг өртөг шингэсэн бүтээгдэхүүнтэй болоход манай төр толгоёо ажиллуулах хэрэгтэй байгаа юм. Хэрсэн үзэгч та бид ч гэсэн ийм л юмыг төрөөс шаарддаг болмоор байна да. Нэвтрүүлгийнхэн төгсгөлд албан үүргээ баатарлагаар биелүүлж яваад балмад тэтгэлтүүдийн гарт амиа алдсан цагдаагийн ахлах ахлагч Батсайхан сонгосон мэрэгчлэрээ эх орондоо ажиллах боломжгүйгээс хари орныг зориод зуур дарт тэнгэрт оцсон баг ангийн багш Шишиг Сүрэн нарын хань жил үр хөвгөт найз журмын нөхдөт нь ТВ6 телевиз Улаан Бал хөтөлбөрийн хамт олон гүн эмгэнэл илэрхийлж байна.